За жишээ 2 функц байх шинжин тохиогдож байгаа 10 дугаар анги. За хэрв D олонлог нь сөрөг нэг техник гэсэн элементүүдтэй E олонлог нь 0, 1, 2 гэсэн элементүүдтэй өгөгдөж тэгээд D олонлог нь E олонлогт харгалзаа үүсгэнэ гэсэн ийм даалгавар өгөгдөж за тэгээд чухам аль нь яг функц вэ? За функц гэхлээр юу гэсэн гэхлээр яг тодорхой зүй тогтолцоо хамааралтай байна уу гэж асуугаад байгаа гэсэн. За нэгдүгээрх нь x за тэгээд модултай x. Тэгэхээр энэ бичлэг энд ингээд энэ x таслалтай модуль дээр x гэдэг өгөгдсөн байна. Энийг юу гэж ойлгох юм бэ гэхээр fx гэсэн энэ хамаарал чинь f гэсэн хамаарал чинь x гэсэн d олонлогтой байна. Тэгэд энэний дүрийг нь олоорой гэсэн. Тэгэхээр fx нь түүний дүр болж гарч ирж байгаа гэсэн үг л дээ. За эхнийхийг анхаарай. За тэгэхээр d олонлогийн сөрөг нэг утгад e олонлогийн эерэг нэг утга харгалзаж. Өөрөөр хэлбэл сөрөг нэг гэсэн тодорхойлогдох мууж дээр e гэсэн энэ 3 утгын мужаас нь 1 гэсэн дүр гарчээ гэсэн. За 0 гэсэн тодорхойлогдох мууж дээр e гэсэн энэ утгын мужийн мужаас 0 гэсэн цэг нь харгалцсан. Өөрөөр хэлбэл энэ функцийн дүр нь 0. За 1 эерэг 1 гэсэн энэ функцийн тодорхойлогдох мууж дээр энэ утгын мужуудаас 1 гэсэн дүр гарч. Тэгвэл энэ функц мөн үү гэж. За энийг түрүү бид нэг өмнөх туршилтан дээр бид энийг өмнөх туршилтан дээр юу гэж үтсэн гэхээр ингэсэн шүү дээ. Тодорхойлогдох мужийн 2 утган дээр утгын мужаас 1 дүр гарч болно гэсэн. За энэ маань 2 нөхцөл дээр гарсан. За нэгдүгээрх нь болох дээр y тэнцүү за x-ийг явах эхнээс нь ингэ авчилт. Тэгэхээр эн чинь x-ийн нэг утганд y-ийн нэг утга харгалзаад байна. Тэгэхээр d олонлог гэдэг маань x тодорхойлогдох муж e олонлог гэдэг маань утгын муж дотроос чухам аль нь түүний дүр буюу жинхэнэ утга нь болж гарч ирэх юм бэ гэдгийг авч үзээд байгаа шүү дээ. За тэгвэл бид энд 2 функцийг авч үзсэн. За модультай. За модультай байхлаараа нөгөө ингэсэн шүү дээ. За түрүү 2 гэсэн утгыг авсан бол одоо d олонлогийн буюу тодорхойлогдох муж олонлогоодоос 4 гэсэн элементийг авахд энэ нь утгын мужаас 4 гэсэн дүр гарч ирж байгаа. За тэгвэл дараагийнх нь тодорхойлогдох мужийн сөрөг 4 гэсэн элементэд утгын мужийн эерэг 4 гэсэн энэ утга харгалзаж байгаа. Тэгэхээр энэ маань функц мөн. За дараагийнх нь функцэнд юу байж болох вэ гэхээр нөгөө x-ийн квадрат. За энэ тийм парабол гардаг. За парабол мөн адилхан. За саяныхаар нөгөө за 4 гэсэн утган дээр нөгөө мөн адилхан. Энд за сөрөг 4 за сөрөг 4 дээр энэ тийм ээ эерэг 4 дээр мөн юу юм энэ утга харгалзсан. Тэгэхээр энэ бол функц мөн. Тэгэхээр бүгд эхлээд энэ функцийн хувьд шалгаж байгаа шүү дээ тийм ээ. За энийг энэ шалгачихсан. Одоо энэ б'д нь болохоор x гэсэн тодорхойлогдох муж дээр x квадратыг нэмэх нь 1 гэсэн энэ харгалзаад функц үүсгөө гэж. За энд сөрөг 1 дээр 2 0 дээр 1 дээр 2 гэсэн харгалзаа үүссэн байна. За түүнийг шалгах. За тэгэх юм бол бид y тэнцүү x квадратыг нэмэх нь 1. За энд чинь сая ийм утгууд харгалцсан шүү дээ. Сөрөг 1 гэдэг хэд харгалцах юм бэ гэдгийг харах юм бид нар. За сөрөг 1 дээр тэгэхээр энэ 2 харгалцаж байна.
За дараагийн утга нь 0 1 2 дээр байгаа. 0 1 2 дээр 1 2 гэдээ харгалзсан. За 0 гэсэн утган дээр x-ийн 0 гэсэн утган дээр 1 дээр 2 гэсэн утга харгалзаж байгаа. Тэгэхээр энэ бол функц мөн. За дараагийн бидний батлах зүйл бол 2x дээр нэмэх нь 1 гэсэн. За энэ 2x дээр нэмэх нь бид нар x-ийн оронд сөрөг 1 0 1-ийг харгалзуулна. За тэгсэн энэ дээрээс 0 дээр 1 л харгалзаж тохирсон байна. Бусад нь энэ и олно гэсэн харгалзаа үүсгээгүй. За тэрийг шалгана. Тэгэхээр 2x дээр нэмэх нь 1. За тэг дээр 1 гэсэн харгалзаа үүсгэсэн. За энэ зөв байна. За сөрөг 1 дээр сөрөг 1 эерэг 1 дээр хэд гэсэн харгалзаа үүсгэх вэ гэхээр сөрөг 1 дээр энэ бол сөрөг 1 гэсэн харгалзаа үүсгэх ёстой. За гэтэл энд бол сөрөг 1 дээр ийм энэ и олонлогт энд харгалзах утга байхгүй. За эерэг 1 дээр 3 гэсэн дүр гарах ёстой юм байна. Гэтэл энэ утгын мууч дээр эдгээр дүрүүд байхгүй учраас би харгалзаавал функц энэ харгалзаавал функц биш болсон. Тэгээс энэ өөрөө функц байж болно. Ганцхан энэ функц өөрөөр хэлбэл энийг цааш нь дэлгэрүүлээд ярих юм бол юу гэсэн үг юм гэхээр энэ 0 1 2 гэсэн энэ цэгүүд чинь y-ийн хувьд энэ шулуун дээр орж байгаа цэгүүдээс энд харгалзах утгууд байгаа юу л гэсэн. Сөрөг 1 дээр 0 гэсэн дүр гарсан. Энэ y гэсэн тодорхойлогдох мужин шүү дээ. Эндээс 0 гэсэн дүр гарсан. За 0x тодорхойлогдох мужийн 0 гэсэн элементэд эерэг 1 гэсэн дүр гарсан. Одоо дараа нь бидрээс эерэг 1 дээр эерэг 2 гэсэн утга харгалцах уу гэдгийг болох юм байна. Хэдээр үлээ. Эерэг 1 дээр 2 гэсэн утга харгалцах юм. За энэ яг харгалцсан. Тэгэхээр энэ бол функц мөн болж таарлаа. За тэгээд дүгнэх юм бол саяны графикутаас харахаар А функцийн 0 1 4 болсон, Б функц 1 2 гэсэн 4 болсон, Г функцд бүгдээр 4 болж ингээ батлагдсан. За тэгвэл тодорхойлолт нь F гэсэн харгалзаанд D олонлогын элемент бүр нь E олонлогын элемент бүрт харгалзах энэ Y тэнцүү Fx гэсэн функц байг. Тэгэхээр Y бол нөгөө дүрийг хэлээд байгаа шүү дээ. За инглиш энийг график гэж хэлнэ гэж. За 3 дугаарт нь жишээ 3 сөрөг 1 0 1 гэсэн энэ элементтэй D олонлог ба 1 тэг 1 2 3 гэсэн элементтэй E олонлог өгсөн болон тэгвэл F харгалзаа үүсгэх. F харгалзаа нь D-ийн элемент бүр нь E-ийн элемент бүртэй харгалзах ёстой. За энэ функцийн графикийг байгуул гэсэн байна. За энэ бол бид өмнөх бодлогон дээр хийчихсэн шүү дээ. Квадрат. За тэгэхээр энэний дүрийг байгуул гэсэн бидэнд. За график байгуулчлаа. График байгуулаад энэ функцийн дүр нь 1 2 гэсэн олонлог байна гэж байна. За сөрөг 1 дээр 2, тэг дээр 1, 1 дээр 2 гэсэн баг. Гэсэн цэгүүдээс бүрдэн тэгээд дүр нь 1 2. За 3 цэг байсан чинь яагаад 2 дүр нь 2 гарсан гэхээр эн чинь D олонлог буюу X-ийн сөрөг 1, Y-ийн 1 гэсэн 2 элементэд Y-ийн 2 гэсэн нэг л утгын дүрийг гаргаж байгаа.